За тэгээд нэгэнтэ сонгуул Монгол инээтригээд улс орн маань улс төрчсөн байгаа учраас нэг зүйлийг бас давхар ярихгүй болохгүй нэ. Яг тэгэхээр улсын хөгжил тээврийн салбараа асар их нөлөөтэй. Ялангуяа Монгол орны хувьд бол энийг та бид нар айгүй их мэдж байгаа тийм үү? Бензиний үнэ өсдөг, одоо тээврийн зардал өсдөг, үүнийгээ дагаад бүх хүнсний бүтээгдэхүүн өргөн хэрэглээний бүх бараа тэр байтугай одоо уулуурхайн тээвэр хүртэл тийм үү? Өсчээд байна. Тийм учраас тээврийн салбар гэдэг бол үнэхэрийн одоо төр засгийн хувьд анхаарал хандуулагчтай салбар мөн. Тэгээд тээвэр гээд нэгэнтээ ярьсан учраас энэ тээврийн салбарт орж ирж байгаа нэг цоо шин машин би бас танилцуулъя гэж бодож байна. Уул уурхайн дэд үтс ба тээврийн Митра компанийн хүн даацын машинууд. Митра компани дэд захирал Яно Рокерат Айсингэс компанийн талаар сонирхож асуусан юм а. Тэгэхээр мистер Яно, та бидэнд өөрийнхөө компани талаар ярьж өгөөч. Оо тэгэлгүй яах вэ? Митра гэдэг нь уул уурхайн тээвэр болон дэд бүтцийн бизнес эрхэлдэг гэсэн үг. Бид нэр тээврээс гадна хэрвээ харилцагч нар маань хүсвэл дэд бүтцийн ажлыг хийж өгнө гэсэн үг. Ер нь энэ хоёр үйлдвэрлэл нэг хүрээнд багтчихна гэсэн үг л дээ. Магадгүй тэднэрт зам байхгүй бол бид нар бас юу гэдгийг тээвэр хийхэд тохирсон зам барьж өгөх юм а. Тийм учраас бид нар Митра гэж нэрлэсэн. Ер нь танай компани хувьд их том одоо алсын хараа байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Оо тэгэлгүй яах вэ? За та тэгвэл одоо энэ чиргүүлхүү одоо энэ машин техникийн талаар тайлбарж өгөөч. Онцгой юм юу вэ? Нэлээд хэдэн онцлог би жишээлбэл энэ Шведээс авчирсан тусгай гангаар хийгдсэн жишээлбэл бүршиг одоо агшиж тэлдэг тийм ган боловч юу гэдгийг лантуугаар зогсоход бол гимтэл учрахгүй. Одоо жишээлбэл яг энэ хэсэгтээ бол одоо давхар одоо юу гэдгийг чанарыг одоо дахин давхар баталгаажуулсан. За энэ чиргүүлийн одоо тэнхлэг гэх юм бол одоо Германы компани хийсэн одоо яг ийм хүнд тээвэр зориулсан. За энэ хайрцаг юу вэ? Бид нар жолооч нарынхаа ая тухыг бас боддог, мөн энэ замыг боддог. Яг ихэд зарим нэгэн том одоо багж хэрэгсэл авч явах хэрэгтэй болно. Тэгэхээр энэ чиргүүлийн хоёр талд нь ийм тэр багж хэрэгсэл авч явах хайрц хийж гисэн. За энэ жишээлбэл энийг та харж байгаа бох. Энийг ингэж эвдэх боломжгүй. Ер нь Монгол дахь замын тэр хүнд нөхцөл байдал тохиролж хийсэн. За түүнээс гадна зам их дэржигнөр ихтэй, чичиргээ ихтэй. За энэ их сонин ирмэнийгэр хийсэн одоо шаврын алт юм шиг үн тээ. Тийм ээ. Энэ их энгийн шийдлэр хийсэн зүгээр л одоо энэ хэд пүршээр тогтоож хийсэн. Хэрвээ энэ метал байсан бол цоорч эвдрэх байсан. Мэдээж Монголын замын нөхцөл байдлаас болох тийм үү? За энэ арийн тэнгилэгний энэ ном харагдж байгаа нь их зузаан бахим юм байна. Тийм ээ. Энэ тэнгилэг бол ерөнхийдөө ингээд хоёр тал руугаа ингэж одоо эргэдэг одоо явалттай. Тийм учраас одоо ийм зузаан хийсэн юм аа. Тэгээд ер нь чанарыг давхар баталгаажуулж хийсэн. За энэ бензин банкд хэр их төлж арах вэ? 1000 литр 1 тон гэсэн үг үү, тийм ээ? Та надад нэг зүйл хэлгээч, ягаад та өөрсдийнхөө бүтээгдэхүүнд Mercedes сонгосон юм бэ? Ягаад гэх юм бол Mercedes энд сервист 2 дугаарт дэлхийн дахинд үйл ажиллагаа явуулдаг. Тэд нар одоо Сибирь гих мэт ер нь их хүнд нөхцөл байдалтай өөрсдийнхөө энэ ачааны машинуудыг үйл ажиллагааг явуулж идэг.
За яг энэ машин дээр жишээлэх юм бол одоо 2-3 трейлер нэмээд залгах юм бол одоо юу гэдгийг замын вагон гэж хэлмээр тийм одоо хэрэг тээврийн хэрэгсэл гарч ирнэ. Гэхдээ юу гэдгийг Монголд энийг зөвшөөрөхгүй байгаа. А ягаад гэх юм бол Монголын зам одоо тэр их ачааг дийлэхгүй байх тийм үү тийм ээ. За харин уул уурхайн компаниудын хувьд бол мэдээж ийм том одоо тээврэгээр тээвэр хийх боломжтой тийм учраас мэдээж өөрсдийнх замыг барих хэрэгтэй болно. Эдний бүтээгдэхүүнүүд гэвэл уул уурхайн бүтээгдэхүүний тээвэрлэлт, дэд бүтц сөгжүүлэх төслийн менежмент, VOX Trains тусгай зориулалтын хүнд ацсан машинуудын борлуулалт юм а. Надад энэ хүн даацын тусгай машин сонирхолтой санагдсан тул нэвтрүүлэгтээ оруулж байгаа мэн юм. Жолооч нарынхаа ая тухыг бодсон жижиг гэлтгүй ухаалаг сэтэлч бас энэ байсан юм. Монгол дахь замын хүнд нөхцөл байдлаас болоод бүх зүйлийг ердийн стандартаас 2-3 дахин бүх байхаар бодож хийжээ. Энэ аврах битнүүдийг жолооддог операторуудын нэгэнтэй ажлын талаар бас машиныхын талаар жаахан хуучилсан юм. Тэгэхээр энэ чинь 15.5 литрийн багтаамжтай V8 турбо дизель хөдөлгөөн тий. Дизелийн дуу та нар сонсож байна уу? Оо. Чикен кафтэ. Тэгээд ийм машин унаа явж хад гоё үз. Оо, мэдээж гоё байлгүй юм чи надад дэлхийд алтартай Mercedes Benz гэдэг машиныг барьж. Benz барь явж байна аа. Тийм, Benz чинь одоо өөр 2010 оны машин байгаа. Аха. Та надад ингээ бүх дараа нь энэ машиныг барьж үзмээр санагдаад дуулахаасаа зөвлөгөө авлаа. За би одоо ингээд мэдээж хүн даацын машин өмнө нь огт байрнаас нь хөдөлгөж үзээгүй надад нэлээд удаан номын дуу сонсох хэрэгтэй боллоо. Асаагаад энэ дэлгэсэн дээр одоо төсхөр нь аа. Аа за. За ингээд дуулгахаа заасан зүйлийг хий хэр хэрэгжүүлж чадах нь хэр зэрэг сайн шаббэ гэдгийг харъя да. За хөдлөлөө. Яг үнийг хэлэхэд амрах юм байна энийг жолоодхоо. Ай. Энэ дээр өшөө дахиад ингээд сэргүүл нэмээд залгаад тэгээд 300 тонн юм чиж чадна гэхээр. Үнэхээр амар машин ээ. Ай. Аа. За хөдлөлөө. Хөдлөсөн чинь. Шуга явах хөдөлгөө амар. Өдрөлгийн машин ундаг байх юм бол үнэхээр кафтай байна. Ингээд би яг ямар машин унжин гэдэг би л бахархна. Гэтэ яг ингээд ийм трак жолоочод ингээд байнгын ээлжинд явна гэдэг нь асуулт юм хөдлөлтөө. Тэгэхээр энэ ахнаас та би бас үнэхээр хамраас дайчимал гэж хэлмээрээ.